За сайн бацхан уу. Өдөр болгон баяр YouTube сувгийн дараагийн unbox бичлэг эхэлж байна. За энэ бичлэг яадаг вэ гэхээр бид нэр бүгд хятадаар дулсаас аппликейшнуудаар дамжуулаад гарааны захиалга хийдэг штеп. Тэгтээ яг үнэнийхэн маш боломжийн хямдхан мөрдлөө яг энэ шиг зураг шиг ирэх болов чанарны хэр ирэх бол гэсэн эргэлзээ бид маш их байдаг штеп. Тэгвэл тэр эргэлзээг тайлахын тулд би тодорхой захиалсан өөрийнхөө захиалсан бараануудыг шууд задлаад эренгүүтэл unbox хийгээд та нарт танилцуулдаг байгаа. Тэгэхээр та нар маань яг адилхан бараа бүтээгдэхүүн хэрэг сонирхож исэн бол яг энэний дагуу энэ линкийн дагуу та нар маань захиалвал маш хямдхан үнээр боломжийн бараануудыг бол авах боломжтой гэсэн үг шүү. За тэгээд эхлэе. За эхний бараа юу вэ гэхээр за урд нь жижиг нэг тайлбар хэлье. Миний ашигладаг нөгөө Pinduoduo аппликейшн дээр нэг тийм цагтай хямдралууд байдаг байхгүй юу? Яг тодорхой нэг цагийн дотор хямдардаг. Тэр хямдралыг яг цагтай хямдралтай бараануудыг энэ удаа захиалсан байгаа. Тэгэхээр юу байна? Цагтай нь болохоор үндсэн сайтн дээрээсээ маш бүр их илүү хямдарсан байдаг. Тэгэхээр жоох хэрэгэлзээтэй тий хямдах юм ямар их бол гээд. За тийм хэрэгэлзэж байгаа захиалсан бараануудаа одоо хамт задлаа. За эхний бараа маань юу вэ гэхээр зүгээр юм хар усны болт ирсэн. Энэ нь штэ ийм ширхэгтэй нь ийм үнээр. Ийм ирсэн гадуур хийдгүү дэлгүүрээс идэр явах уу бид нэр 100 200 гэж байх уу? Тэр хэвээр юм болоо. Ямар ч тач ийм үнээр би одоо захиалаад авсан байна. Маш олон ширхэг байгаа. 70 эдийн ширхэг лөө. За ширхгийг бас харуулчих. Гэтэ хөөрхөн боломжтой шүү. Нэг тийм хогийн гачин материалтай бол биш. Болохоор бүр мэй авалт мэддэгдэн шүү дээ тий. Яг одоо ийм хямдхан юм ийм түмтэйгт бол нөхөр боломжтой гадуур угаасаа ийм л байдаг үстэй. За дараагийн бараа. За нэг бүлтрээ гараад ич. За энэ юу вэ гэхээр одоо үйл болж байгаа учраас тушсан. За энэ материал ч яах гэмээр. Өөсөө мөнгө хямдхан өө энтерч үедээ энэ нөгөө нэг машины цонхны цас шил хусагч. Бас хөөрхөн. Хоёр запастай. Ингээ хусан заяа. Ингээ ийм. Тэгээд ингээд хусаад нөгөө талд нь шүүртэй. Бас эргэж орно хөрх. Боломжтой хөөе. Бүр нэг таг мяа бол бас биш ээ. Тэгэхээр цас амгалаа. Хуслаа. За энийг болохоор юм нэр. Ингээ би хоёрыг цэглэж болов. Паста хоёрыг чинь гэж байх уу? За хямдхан болохоор нь хоёрыг цэглэж магадгүй. За тэрийг энэ дээр харуулъя. За зургаар харуулъя. За дараагийн бараа болвоос юу вэ гэхээр за энэ юу гэхээр чихний хөө чих ухдаг. За тэгэл одоо хөвгтэй хүмүүст бол тэ юу бүх юм л хэрэг болдог. Чих хамар бүгдийг цэвэрлэдэг хүнтэй мод байна. Яаж онгох вэ? Зовчлаа дахиад нэг наалтайсан. Хэдийн ширхэг байх вэ? Ямар ч тач хоёр төрөл юм байна. Эм том хөвтэй нэрээ үзүүртэйгээд нэгийг суулж аваад үзүүлье. Үзүүлэх жоох дээ хүн шүү дээ тий. Энэ хоолгодог, чих ухдаг, хүнтэй мод. 600 ширхэгтэй байна. 600 ширхэг. Ер нь байдаг ч хэдийн ширхэгтэй юм болоо. За ямар ч тач 600 ширхгийг ийм үнээр. За дараагийн бараа юу вэ гэхээр задлсан. Тэст юу хамаагүй захиалсан юм том болохоор туршиж үзэлтэй болох юм шүү гэж байна. Хогийн бот маань энэ дэхтэй бас нэг давхар юм байх юм. Билэг юм байх та. Нэг л нийл юм захиалсан чинь давхараас нэг юм ирсэн байна. За энэ дэр бол тоон нэгдвэ.
За би харуулчих за. Нэг ийм ширхэгтэй ийм үнээр. За. Тэгэл ер нь өдөр тутам дахин хэрэглээнд ингээд байнга тогтмол хэрэг болж л байдаг бараанууд шүү дээ тий. Тэгэхээр хямдхан байгаа юм чинь хямдхан дээр нь авчиг гэж бодвол згялчихсан. За. Скотч. Нэг дайвар ачаа бараа нэг орнотог руу явуулдаг. Ер нь бараа скотч дах шаардлага их гардаг учраас энэ скотчнуудыг захих явуулсан. Скотч гэхээр ийм үнээр. Ийм зузаантай юм байна. Энд чинь болохоор хэдэн метр гэсэн байлаа. Метрээр нь бас тодорхойлсон байт юм лээ. За, скотч үүж байна. Дараа. Энэгээр. Дахиад харуулж заяа. Тийм дотор хэд нэг юм байх юм. Юу вэ? Гэдэг юм дагалдах хөрх юмнууд их явуулна. Өнөр болоод энэ шүвшдэг юм спрей тэгээ болсон юм. Энэ юу гэхээр нөгөө сахин биелээ. Бид нэр өвөл ингээл гадуур сахин биелээ их худалдаж авдаг шүү. Мангар хямдхан байхаар нь захиалж үзсэн. За нэр үндэл таарцээ биш шүү. За тэгээд ер нь бол арай үнэтэйг захиалсан малгайг эрхэлсэн байх л та. Энэ бол ёстой л үндэ таарсан нийтдээ л мэднэрэлтэй би. Яг харахад бол сахин биелээ. Гэтэ яам. Энэ бол тийм юм биш. Гэтэ Монголд юм сахин биелээ зарж идэг тий. Энэ бол ёстой л үндэл таарсан хэвээр. За энийг сахин биелээ юм үнэр. Бас яг тэгэхээр тааш төсөөлж дээсэн л да. За ийм үнт юм чинь тийм л байж таараа. За энэ дээ. Дараагийн бараа. За энэ бол онцлогтой хоо. Чанаманараа хэлгээ байдгүй л үү дээ. Энэ бодогтой. Одоо машин гэнд юм хийх гадаануудаа юм хийхэд бол маш хэрэгтэй. Гэхдээ материал маш хөөрх юм байна. Айгуу гоё. Зузаан давуутай. Бодогтой хэсэг нь бол бас сайн зузаан. Бараг нөгөө эзэн бил. Нилээн зузаан билээ. Одоо би нэг дэлгүрт нэг банк зарж идэг штэ. Тэрийг төсөөлж исэн. Тэрнээс бол хамаагүй зузаан юм байна. Өвөл бол гадаа юм ихт бол өстой гоё билээ. Дугуй могоос ойлгох тий. Ер нь юм биелийн машин хэрэг бол хэрэгтэй байж бэлэн байж хадаа л хэрэгтэй л байдаг. За, ийм нэр. Битэн билээ. Капоттой билээ гэх юм уу? За, дараагийн барабагос юу гэхээр ахад билээ. За, энийг болохоор энэ бол удаан биелээ болохоор гадаа нэг удаан зогсож байх. За тэгэл энэ гадаа удаан юм хийхээр гардаг шүү дээ. Тэгэх юм бол бас нэг арай царайлаг те. Юусэн эзэн билгүүд бол арай царайлаг тэгсэн мэт гоё дулаахан хтэйхэн гэж бодоод сонгоод захиалсан. Хямдхан байсан. Тэгнээс гоё дулаахан юм. Дулаахан байхаар юм байна. Аюу гоё зузаан. Ийм билээ. Ийм үнээр. Тэгээд алган дээрээс нэг зурагчтай болохоор бас зүгээр л юм байна. Тэгээд энэ талаас нь харахаар бас зовх шиг харагддаг. Мэдээж нь зовхис зүгээр нэг литр юм. Тэгээд бэлтгэл байна. Материал нь байх. Тэгээд үндэ бол их боломж шүү. Ийм үнээр авсан гэхэд бол боломж юм. Тэгээд гадуур уусаад нэг дэлгүүрүүд дээр нэг бөөний нэг том дэлгүүрүүд дээр хямдхан зарж идэг шүү дээ. Гэтэ ийм үнээр хэд тэрнээс л хямдхан байж таарлаа. Яа. За үргэлж. Дараагийн бараа маань болохоор яа энэ үг хэр мэдлээс харагч тий. Нөгөө нэг галгууны нөгөө аяд багч гэдэг тий. Аягуугаач ийм ширүүн. Тэгээ би ингээд нөгөө нэг гэрте байдгийг төсөөлсөн чинь тэрнээс ч өөр юм байд. Нэг л юм ширүүн, нөгөө л юм илгэн юм шиг. Ийм материал, ийм байлж байна шүү дээ. Нэгтлийн ширүүн, нэгтлийн зөөлхөн. Тэр бас зүгээр ч юм уу нөгөө тэрийг бодвол тий. Хэрэгтэй хямдхан байд юм чинь айдын цахилаа ихтэй бас цахилаа үзэж бодсон чинь ийм болохоор бас давуу талтай юм байна бас нэгтлээ. За, ийм үнээр. Ингээд энэ чинь хэдэн шиг болоо. Нилээ олон шигтэй нэг багцсан да. Тэгээд ийм үнээр ирсэн байна.
Яа дараагийн бараа маань. Эсвэл юу хамаагүй дахиад гэж хинт нь хэлсэн шүү дээ. Тэгээд нөгөө нэг угаасаа бид өдөр тутамдаа ахын хэрэглээнд банк хэрэг болж байгаа бараануудыг тэгээд бас нөгөө хэмдрэлтэй бараан дундаас захиалсан учраас за энэ томнэр авсан. За энэ юу гэхээр гэрийн нөгөө ураа салбитыг зүгээр ахын хэрэглээний ураа салбитыг ингээд нэг хүчтэй 500 шигтэй 500 шигтэй надад хэд их маань 1 2 3 4 5 6 ингээд 500-таагаар 6 ширхэг 6 багтсан ийм болж байгаа. 500 ширхэг. Нэг бодлоо 500 ширхэгтэй. Манай гэртэл аягүй хэрэг бол. Ер нь айдлын хэрэг болдог л доо. Манай гэртэл нэлээд хэрэг болоод тэгээд ийм хоорой салфетик нөө ийм нэр ирсэн байгаа. 500-таагаар 6 гэдэг чинь 500 30 баг 3000 ширхэг гэхээр боломжийн үнэ шиг санагдаж байна уу? Надад л үгүй болоод байгаа юм шиг үлдээ. Шууд захиалцсан. За дараагийнх нь энийг бас онгол үзсэн юм а. Юу гэхээр за энэ юу гэхээр шуба. За нотис селфидэг байна. Baby wipe. Зүгээр нот юм шиг baby wipe гэхээр илүү дүнэргүй гэдэг байдаг шүү дээ. Тийм байхаа. Одоо онголгод үзье. Тийм ээ. Ямар ч илүү дүнэр алга. 80 ширхтэй. Энэ дотор 80 ширхтэй нотис селфидэг. Үнд ингээд 1 2 3 5 бодлого байна. 5 уутайгаа байна. 5 уут юм нотис селфидгийг ийм нэр хэлсэн байна. За иймэрхүү бараанууд иржээ. Тэгээд энэ бодлогоор яг хэмдрэлтэй цагийн хэмдрэлтэй бараануудаас симфон бараануудаас тэр махан хэрэглээнд өдөр тутам тэрэг болдог бараануудыг анбокс хийлээ. Ямар ч зүйл бүгдээрээ таалагдлаа надад л. За тэгээд дараагийн бичлэгээр удахгүй уулзъя.